За сүлж юм уу байна гэж байна. За энэ хорд лайв хийгээгүй бичлэг гэж байдгүй л. За миний интернет гайгүй. За энэ өдрийн мэндийг хүргэе. За өнөөдөр нөгөө блог эхлэн хөтлөгчдийн гаргадаг алдааны тухай хэдүүлээ ярилцгаая. За тэгэхээр автомашин жолоодоход хэцүү байдгүй, амархан байдгүй. Энэ тал дээр та бүхэн юу гэж бодож байна? За мэдээж тийм үгүй гэсэн хоёр хариулт орж ирнэ. Тэгээд сайн уу мөг цэцгээ тийм үгүй гэсэн хоёр хариулт орж ирнэ. За автомашин жолоодоход тээврийн хэрэгслийг жолоодоход ер нь мэдээж жолоочийн үйл хөдөлгөөн болгоныг нь юу яасан зохицуулсан дүрмтэй байдаг. Яагаад зарим жолооч нар одоо Формула 1 уралдаанд ороод тийм баян мундаг уралдаанч болдгийа. Зарим нь болохоор 40 км/цагаас илүү хурдтай явж чадахгүй. Одоо тэр арга барилдаа өөрөө дасцсан ингээд явж идэг. За блог хөтлөн гэдэг яг тэрнтэй ижилхэн амархан уу хэцүү юу гэдэг асуултанд хүн юу гэж хариулах вэ? Бас л тийм үгүй гэсэн хариултыг хэлнэ. За яг тэгэхээр зэрэг яг тээврийн автомашин жолоодохтой ижилхэн блог хөтлөн гэдэг бол ижил дүрмтэй, ижил үр дүнтэй байдаг. Зарим блогерууд болохоор өндөр дэлхийд нэртэй блогер болж чаддаг. Зарим нь болохоор зөвхөн одоо нэг хэсэг хугацаанд блог хөтлж оролцож байгаад тэгээд орхичдаг. За зарим нь болохоор өөрсдийнхөө хурдаар одоо 50 явж байгаад тэгээд тэрнээсээ сэтгэл хангалуун тэгээд явж идэг тийм ээ. Ингээд бодглохлоор блог хөтлөн гэдэг бол ажил. За блог хөтлөхийн тулд одоо тодорхой мэдлэг шаардлагатай байдаг. За тэр мэдлэгийг хүн эзэмших ёстой. Тэгээ альва мэрэгжлийн ажлаар блогийг зарим нь блог хөтлөд өөрийнхөө карьерийг хийдэг. Зарим нь болохоор зэрэг зүгээр бага зүйлд сэтгэл хангалуун тэгээд явж идэг. За тэгвэл хамгийн түрүүнд одоо гаргадаг алдаа юу гэж болох вэ? Сонсогдож байна уу миний дуу? За хамгийн түрүүнд гаргадаг түгээмэл алдаа бол блог хөтлөхдөө зориггүй байдаг. За яагаад зориггүй байдаг вэ гэхээр зэрэг яг сэдвээ сайн тодорхойлоогүй байгаагаас үүдэлтэй зориггүй байснаасаа болоод өөртөө урам зориг өгч чаддаггүй. За тэгээд хэсэг хугацаанд оролдож байгаад тэгээ блог хөтлөхөө орхичдаг. За зориг тодорхойлоогүй үүдэлтэй ийм алдаа гардаг. За та үнэхээр одоо олонний танил болох гээд байгаа юм уу? Аль эсвэл экспертний блог хөтлөх гээд байгаа юм уу? Эсвэл хувийн блог хөтлөх гээд байгаа юм уу? Бараа бүтээгдэхүүн танилцуулах гээд байгаа юм уу? Тэ энийг тодорхойлж өөрийнхөө зорилгыг тодорхойлох хэрэгтэй байдаг.
зорилгоо тодорхойлснороо амжилттай блог хөтлөх ийм боломж үүсдэг. За амжилт гэдгийгээ бас тодорхойлох хэрэгтэй. За зөвхөн дагагчаа нэмэх гээд байгаа юм уу? Аль эсвэл одоо үзэгчдийнхээ оролцооны төвшинг нэмэх гээд байгаа юм уу? Эсвэл зөвхөн борлуулалт хийх гээд байгаа юм уу гэдэг тэр одоо юуг амжилт гэж үзэх юм бэ гэдгийгээ бас тодорхойлох хэрэгтэй. Хэрвээ энийг л одоо амжилт гэж үзнэ гэдгээ тодорхойлох юм бол та өөрийнхөө стратеги тодорхойлох, өөрийнхөө нөгөө ажиллах арга барилаа тодорхойлоход танд бол маш түлхэцтэй байх болно гэсэн үг. За дараагийн юу гэхэлэр сэдвээ одоо зорилгоо тодорхойлчлоо. Сэдвээ тодорхойлох хэрэгтэй. Сэдвээ тодорхойлохын тулд хүн мэдээж дуртай ажиллаа хийгээд өөрийнхөө хоббиг түшээд явах юм бол амжилт гаргана гэж бас ярьдаг. Тэгэхдээ тэр болгон бас хүн өөрийнхөө дуртай ажлыг бас сайн мэддэггүй. Мөнгө олохгүй л нэг гуанз ажиллуулаад, эсвэл нэг гоо сайхны газар дорж ажиллаад, эсвэл нэг хувцс хунар зараал ингээл яваад идэг тийм. Гэтэл дуртай ажиллаа мэдэх бас нэг ийм арга байж болдог. Та 30 хоногийн хугацаанд яг 30 хоног ч байдаг юм уу 10 хоног 15 хоног та өглөө нэг нэмгэн дэвтэр гаргаад одоо өглөө болгон өөрийнхөө дуртай зүйлийг та жигсаагад бичээдээ. Маргааш өглөө нь босоод хуудасаа эргүүлээл дахиад тэр зүйлээ бичээдээ. Одоо юу дуртай, юу сонирхолтой гэж энэ толгойд орж ирсэн болгоно та ингэ бичээд байх хэрэгтэй. За 2-7 хоногийн дараа та өөрийнхөө энэ жигсаалтуудыг хараад үз. Хараад үзэхээр зэрэг энэ жигсаалтын дотор хамгийн их орсон ямар жигсаалт байна тэр жигсаалтуудаа ингэж жигсаагад бичих. За тэр жигсаасан нөгөө дуртай гэдсэн ажил дуртай хийх зүйлүүдээ ингэ бичсэн байгаа. Тэр жигсаалт дотроос та өөртөө юу хийгээд үз. Өөрийнхөө одоо дуртай жигсаалт гаргацсан байгаа шүү дээ. Тэрэн дотроос би үнэхээр одоо аль сэдвэр нь илүү чөлөөтэй ярьж чадах юм бэ гэдгийгээ та өөрөөсөө асуугаад үз. Тэгхийн бол таны нөгөө урт жигсаалт чинь нэлээд цөөхөн болоод за нэг 2-3хан сэдв үлдэнэ гээд тооцоолъё л доо. За тэр 2-3 сэдв дээрээ та дахиад өөрөөсөө ингээд асуугаад үз. Яагаад би одоо энэ талаар илүү чөлөөтэй ур чадвартай ингээд ярьж чадж байгаа үлээ? Яагаад ийм надад боломж байна? Хүмүүст өгөх өвөрмөц мэдлэг чадвар надад юу байгаа вүлээ? Туршлага юу байгаа вүлээ гэдгийгээ та бас бодоод үз. За тэгээд өөрөөсөө тэр асуултуудыг асуугаад за дээрэс нь миний постыг ер нь хэн үзэх юм бэ? Энэ пост ер нь хэн унших юм? Яагаад миний энэ постыг үзэх юм бэ гэдгийг та бас өөрөөсөө асуугаад үз, тийм ээ. Өөрөөсөө ингэж асуугаад үзэхэр зэрэг таны зорилтод хэрэглэгчийн чинь асуултууд ерөнхийдөө тодорч гарч ирнэ гэсэн үг. Зорилтод хэрэглэгчүүд ямар хэрэгцээ байна? Миний энэ постыг, контентыг унших тэдэнд ямар хэрэгцээ байна? Ямар бэрхшээл, ямар асуудал тэдэнд тулгараад байна? Би тэдний ямар асуудлыг нь шийдэж чадах юм бэ гэдэг тийм асуудал гарч ирнэ. Тэгэхээр та тэрнийг миний энэ контентууд бол ийм л асуудлыг шийдэж чадна гэсэн бас нэг итгэл үнэмшил танд бий болно доо. За тэгээд эхлээл би энэ сэдвэр чинь ёстой нэг бичээд өгнө л гэж бодогдно. Тэгээд тэр бодож исэн сэдв маань бичээд нэг өдөр мэдээж нэг нартай өдөр дуусна шүү дээ. Тэгэхээр зэрэг тэр сэдвэрээ дахиад би одоо ямар мэдээллээс одоо энэ контентын санааг авч болох вэ гэдгийгээ бас бодоод үзэх хэрэгтэй. Тэрэн дээр та жишээ нь одоо ямар нэгэн подкаст ч байдаг юм уу, ямар нэг түүх, ном, сонин, хэвлэл юу гэдгийг тэр их усвэр өөрийнхөө санаа авах их усврыг та бас нэг бодож үзэх хэрэгтэй. Тэрнийгээ
тодорхойлоод ингээд өөрөөсөө асуулт асуугаад ирэхлээр зэрэг үндсэндээ танд ганц сэдв ерөнхийдөө тодорч үлдэнэ гэсэн үг. За бусад сэдвүүдийн болохоор нэмэлт сэдв болгоод ингээд үлдээчих болно. Тэгээд одоо нэмэлт сэдв, үндсэн сэдв хоёрыгаа бас хооронд нь яаж холбож блог дээр гаргаж болох вэ гэдэг тийм тэрнийг бас та бодоод үзэх хэрэгтэй, тийм ээ. За ер нь тэгтээ блог дээр мэдээж зөвхөн заавал тэр сэдвэрээ та төгс төгөлдөр байгаад ах албагүй. Тэр тухайн сэдвд зорилгодоо хүрэхийн тулд одоо та ямар саад бэрхшээлийг туулж байгаа юм, танд ямар асуудлууд тулгарч байгаа юм, тэрнийг одоо шийдээд явж байгаа тухайга та юун дээрээ блог дээрээ оруулж болно. Тэгэх юм бол танд улам илүү сонирхолтой ингээд явна гэсэн үг. За ингээд үндсэндээ өөрийнхөө сэдвийг сонгочлоо. За өшөө дээрээс нь та блогийнхаа сэдвийг сонгоод зорилгоо сонгочлоо. Ингэсний дараа за яг ингэ бичиж контент блого хөтлөе, би пост бичиж гингүүд бас нэг их өөрт тийм бэлэн юу орж ирдэггүй. Одоо юугаа бичих вүлээ, яах вүлээ гэл. За пост бичиж гэлээ гэсэн бас шууд ингэ бичээд яваад иж бол чаддгүй. Тийм болохоор би таныг хүмүүс нөгөө өрсөлдөгчөө судалдаггүй. Өрсөлдөгчөө судлах асуудал бол ер нь нэн тэргүүний асуудал байдаг. Таны энэ сонгосон сэдвэр олон дагагчтай ямар хүн байна гэдгийг та мэдэх хэрэгтэй. Олон дагагчтай тэр аккаунтыг үзээд за тэр хүмүүс ямар сэдвэр бичиж гин гэдгийг сайн судлаад үз. Хүмүүсийг яаж татж гин, ямар арга хэрэгсэл хэрэгжилж гин, харилцагчтайгаа яаж харьцаж гин, хичнээн лайк байна, хичнээн одоо сэтгэл бичсэн байна. Дизайн аккаунтын дизайн хэлбэр нь ямар байна эднэр гээд тухайн амжилтанд хүрсэн өрсөлдөгчийн тэр ажиллаж байгаа арга хэлбэрийг нь та судлаад үзэх юм бол тэндээс тэр хүний амжилтанд хүрсэн арга барилыг нь ерөнхийдөө ойлгочихно гэсэн үг. Тэгээд ойлгож чадах юм бол та амжилтанд хүрэх арга барилаа үндсэндээ олоод авна гэсэн үг. За тэгтээ мэдээж тэр хүмүүсийн контентийг бол хуулж болохгүй шүү дээ. Тэр юуг нь аккаунтыг хараад та тэндээс урам зориг аваад явж гин. Өшөө дээрээс нь та тэр хүнийхээ сул талыг нь судлах хэрэгтэй. Сул тал нь ямар байх вэ гэхээр энэ хүмүүс одоо ямар сэдвэр бичихгүй байна. Өшөө ямар сэдвэр шүүмжлэл бичиж байна гэдгийг та бас ингээд судлаад үзэлтэй, тийм ээ. За тэгээд энэ сэдвэр хэрхэн яаж илүү сонирхолтой бичиж болох вэ? Энэ сэдвийг нь яаж сайжруулж болох вэ гэдэг дээр бас өөртөө дүгнэлт хийгээд үзэх хэрэгтэй. Ийм байдлаар өрсөлдөгчөө судлах юм бол танд ерөнхий дүр зураг яаж бичих вэ гэсэн дүр зураг гараад ирнэ, тийм ээ. За дараагийн хүмүүсийн нэг гаргадаг алдаа нь юу гэдэг вэ гэхээр блог дээр стратеги төлөвлөдөггүй. За стратеги төлөвлөнө гэхээр зэрэг хүмүүс за одоо нэг л их хүнд хэцүү юу бичгээч мэдэхгүй, юу төлөвлөхөөч мэдэхгүй ийм байдалтай байгаад байдаг. Тэгвэл үндсэндээ та одоо сэдвээ сонгоцсон, зорилгоо тодорхойлцсон. Энэ үед өөрийнхөө ямар платформ дээр би ажиллах вэ гэдэг нийгмийн сүлжээгээ та тодорхойлно шүү дээ. За Instagram дээр ажиллах юм уу? Facebook дээр ажиллах юм уу? Telegram дээр ажиллах юм уу? Эсвэл би TikTok дээр ажиллах юм уу гэд. За эдгээр аль нэг өөрийнхөө нийгмийн сүлжээг платформоо сонгочно. Тэгээд сонгосныхоо дараагаар та ажиллаж байгаа зарчмыг нь өөрөө судлах хэрэгтэй. Үндсэндээ за Instagram дээр ажиллалаа, өөрөө аккаунт хийлээ гэхэд энэ ажиллах зарчим нь юу юм бэ? Ямар юу хийж байна? Алгоритм нь ямар юм гэдгийг нь судлах шаардлагатай.
За алгоритм судлаа. Эннийхээ үндсэн дээрээс одоо ямар контент бичвэл илүү үзэгчдийг татдаг юм гэдгийг нь та тэр алгоритмаас судлаад мэдчихэж штэ. Тэгээд эндээсээ та ойрын зорилтоо буюу холын зорилт тэрнийг тодорхойлж байгаа. За ингээд дараа нь контентын төлөвлөгөө хийх хэрэгтэй гэсэн үг. За контентын төлөвлөгөө хийнэ гэхлээр зэрэг ерөнхийдөө би ч гэсэн өөрөө нэг контентын төлөвлөгөө хийхдээ бас их тийм юу яадаг байсан л да. Эхний үед бол өдөр болгоно л нөгөө бичих сэдвээ сонгоод ингээд яваад идэг байсан. За энэ өдөр болгон сэдв сонгоно гэдэг бол айгүй их цаг авдаг. Контентын төлөвлөгөө гаргачих юм бол танд маш их цаг зав бий болдог. Тийм учраас контентын төлөвлөгөөг дор хаяж 14, 15 хоногоор эсвэл нэг сараар нь контентын төлөвлөгөө гаргачих юм бол энэ бол танд цаг зав гаргах бол маш боломжтой болдог гэсэн үг. За тэгээд дээрэс нь та аккаунтаа ямар дизайнтай байлгах юм, ямар одоо тийм сонирхолтой дүр төрхийг бий болгох юм эднэр гэдгийг ер нь тодорхойлж стратеги боловсруулах хэрэгтэй. Эцэст нь болохоор сурталчилгаа ямар хэлбэрээр явуулах юм, ямар арга ашиглах юм, төлбөртэй бөгөөд төлбөргүй сурталчилгаанууд тэгээ алийг нь сонгох юм, би яаж хүнд хүргэх юм гэдгийг ер нь тодорхойлох хэрэгтэй. За дараагийн нэг гаргадаг алдаа нь юу байдаг вэ гэхлээр айдсаа даван туулах асуудал байдаг. За блог хөтлөн гэхлээр зэрэг хүмүүс одоо яаж хүмүүс юу гэж ярих бол яах бол би гэдэл нөгөө хүмүүсийн юу гэж ярих вэ гэдгээс хамаарат нөгөө айдас өөрт нь бий болоод байдаг. Тэр хэрв та зорилгоо тодорхойлоогүй, стратеги сэдв эднэр тодорхойлоогүй байх юм бол энд ялтчгүй өөртөө итгэлгүй байдал айдас бол өөртөө би ингээ байгаад идэг. Хэрвээ та зорилго чинь тодорхой, стратеги тодорхойлоод ингээд явах юм бол таны өөртөө итгэлтэй байдал хамаагүй нэмэгдэж ирдэг. За тэгээд стратегийнхаа дагуу өдөр болгон төлөвлөгөөгөө гаргаад төлөвлөгөөнийхөө дагуу ажиллаад явхад бол та амжилтанд хүрэх нь бол зайлшгүй. За дараагийнх нь хэрвээ энэ айдас дээр бас нэг хэлэх юм юу гэхээр нөгөө камертай ажиллах айдас гэж хүмүүст байдаг. Камертай яаж ажиллах вэ? Олны өмнө яаж гарах вэ гэдэг чинь бас нэлээд тийм том айдас болдог. Энийг яаж даван туулах вэ гэхээр хамтарч ажиллах хэрэгтэй. Найзтайгаа ярилцаж тохироод одоо яаж би энэ камерын өмнөх айдсаа алга болгох вэ гэд ямар нэгэн сэдв сонгоод түүн дээрээ айдсаа даван туулах дээр ажиллавал танд бол амжилт авчрах нь бол зайлшгүй юм аа. За тэр камерын өмнө гарах айдсаас хамааралтай юм уу? Эсвэл зүгээр өөрийгөө харуулахгүйгээр блог хөтэлдэг хүмүүс бас байдаг. Faceless формула гэдэг амжилттай блогер байдаг. 35 мянган дагагчтай. Тэр хүн бол ерөөсөө л тэр эмэгтэй өөрийгөө харуулдаггүй. Зүгээр одоо ямар нэг байдлаар гараа гэх юм уу, өөр энэ хажууд тавьсан ширээн дээр тавьсан байдал, эсвэл байгальтай харьцаж байгаа байдал эднэр гээд ерөөсөө өөрийнхөө нүрийг харуулахгүйгээр ингэж бас зураг тавиад блог хөтэлдэг бас тийм хүмүүс бол бас байдаг. Тэр аргыг бол бас хэрэгжилж болно. Гэхдээ ер нь өөрийнхөө хэрэглэгч нартай үзэгчдтэйгээ бол өөрөө харьцаж явбал илүү амжилтанд хүрнэ. Хурдан амжилтанд хүрэх нь бол мэдээж ойлгомжтой. За би дээр хэлэхдээ бол энэ блог хөтлөн гэдэг бол ажил юм аа гэж хэлж ирсэн. Тэгэхээр зэрэг хэрэг та блог хөтлөхөөр шийдвэл цагийн менежментийг та заавал зохицуулж явах хэрэгтэй.
өдрийнхөө төлөвлөсөн ажил дотор ажил дундаа блог хөтлөх ажлыг бол заавал оруулж өгөх хэрэгтэй. Тэгжээж таны энэ цагийн менежмент дээр энэ ажил бол урагшлна гэсэн үг. За тэргүй үнэхээр одоо та завгүй тийм ажил ихтэй байх юм бол SMM мэрэгжилтнийг та өөрөө урьж ажиллуулж болно. Эсвэл контент бичих туслагчийг өөртөө ажилд авч ч юм уу ийм байдлаар цагийнхаа зохицуултыг хийж болно гэсэн үг. За миний хувьд өөрийнхөө туршлагаас ярих юм бол би одоо тэр блогийн сэдв дээр бол би нэлээд бас хэд хэдэн сэдв солиод өөрчлөөд үзсэн ийм хүн байгаа юм. Анх л одоо юуны онлайн сургалт сэтгэлгээгээ яаж өөрчлөх вэ гэсэн сургалт аваад тэгээд тэр сургалтын дээрээ болохоор зэрэг нөгөө блог хөтлөх талаар ямар ч ойлголт байхгүй шүү дээ. Тэгээд тэр сургалтын дээр болохоор зэрэг Instagram аккаунттай байх ёстой. Та нар тэрэн дээрээ энэ сургалтынхаа тухай мэдээллийг оруул гэж тэгдэг байхгүй юу? Тэгэхээр зэрэгл нэг аккаунт үүсгээл тэрэн дээрээ нөгөө сургалтынхаа тухай мэдээлэл оруулаад за тэгэл мэдээлэл оруулчаал за сургалтч дууслаа дараа нь нөгөөдхөө яаж үргэлжлүүлээд блого хөтлөх тухай сайн мэдэхгүй. За баг зэрэг одоо тэр юуны сэтгэлгээ өөрчлөх тухайгаа оруулаад за тэгээ үжигтэл MLM бизнесийг хийж үзэх тийм сонирхол төрдөг юм аа. Тэгээ MLM бизнесээ онлайнаар хийх зорилго тавьбаа. За тэгээд ажиллаа, Оросуудтай цуг Оросын зах зээл дээр ажилласан, дажгүй амжилттай ажилласан тэр баг командаасаа маш их зүйлийг сурсан. За тэгээд яг Монголын зах зээл дээр би MLM бизнесийг санал болгох уу гэсэн чинь бас л нэг их тийм өөртөө итгэлтэй биш. Тэгээд хувийн брендийг одоо яаж үүсгэх вэ гэдэг ийм асуудал сургалт аваад хувийн брендийн талаар суралцаад эхэллээ. Тэгээд хувийн брендийг яаж үүсгэдэг, ямар хэрэгтэй юм гэдэргээл сургалтаа аваад нэлээд одоо тэр чинь бас 2-3 жилийн өмнө шүү дээ. Тэгээд л явсан. За бас хувийн брендийг ингээд бусдад бас санал болгоод хэлийг эхлэр зэрэг бас нэг их өөртөө итгэлтэй биш. Ингээд суралцаж явсаар бас ингээд сэдвээ солиол яваад байгаа байхгүй би чинь. Дараа нь болохоор зэрэг за нөгөө SMM маркетинг руу орлоо. SMM маркетинг гэдэг маань за ингээд заримдаа хаширах үе гарна болчмоор үе санагдана. Тэгээд тэр үед бол яалтчгүй би өөрөө SMM маркетингийг энэ судлах дуртай юм байна. Энэ дээр би блог хөтлөх дуртай юм байна гэдгийг өөрөө мэдээд SMM маркетингийн талаар ингээд блог хөтлөөд явж байгаа. За та нарт бол захиж хэлэхэд одоо над шиг ингэж их цаг зав цагаа үрэлгүйгээр цаасан дээр сайн ажиллах юм бол цаг маш их хэмнэн шүү гэж би зөвлөмөр байна. Юуны төрөнд одоо юу чаддгийг, юунд сонирхолтой, юу дуртай гэж одоо зөвхөн сэдвээ сонгоод ажиллахаас гадна заавал өөрийнхөө дуртай энэ зүйлийгээ сайн олоод цагийн менежмент төлөвлөлт хоёроо хослуулад явах юм бол блог хөтлөх ажил чинь нэлээд урагштай амжилттай явна гэдгийг бол хэлэх байна. За үндсэндээ ийм алдаанууд дээр бол анхаарах хэрэгтэй. За нэмээд зөвлөж хэлэх юм бол одоо хэрэглэгч нарч үзэгч нартайгаа бол холбоо маш сайтай байх хэрэгтэй. Тэдэнтэйгээ байнга асуулга явуулаад одоо энэ хэрэгцээ шаардлагыг нь ойр ойрхон судалж ивэл их сайн. Тэгээд тэрнийхээ үндсэн дээр өөрийнхөө стратеги төлөвлөгөөндөө өөрчлөлт оруулж байгаа контент ямар формат, ямар хэлбэрээр би контент бичих ёстой юм, яаж хүмүүсээ татах ёстой юм, яаж тэдэнд ямар асуудал хэрэгцээ үүсээд байна, тэрнийг нь би яаж шийдэх боломж байна гэдэг дээрээ төлөвлөгөөндөө өөрчлөлт оруулаад явбал бас их зүгээр. За тэгээд бас хэд их олон дагагчтай болох гэд зориод байх шаардлага бол байхгүй.
одоо үнэхээр л таныг дагсан улсууд таны зорилтод хэрэглэгчид байх юм бол тэдэнтэйгээ ажиллаад харьцаад тэднийхээ асуудлыг шийдээд хамтраад явхад бол тэр бол бүрэн боломжтой. Өөрөөр хэлбэл одоо тооны хойноос хөөцөлдөхгүйгээр чанартай контент хийгээд явах юм бол тэр бол хамаагүй үр дүнтэй шүү гэдгийг бас зөвлөж хэлмээр байна. Дээрэс нь одоо ер нь бол тэгээд хүн болгон онцгой, хүн болгон давтагдшгүй байдаг, хүнд өөрийн гэсэн хүрээлэл байдаг те. Хүн өөрөөрөө байж чадах юм бол сонирхолтой контентууд бий болон сонирхолтой контент хийж чадна гэсэн үг. Тэгээ ер нь бол хүн сонирхолтой контент хий гэвэл сонирхолтой амьдрах хэрэгтэй гэдэг бас нэг үг үйдэг. Тэгээ хүмүүс одоо юу эрхмэлдэг юм бэ гэхлээр нээлттэй, илэн далангуй тийм тууштай байдлыг эрхмэлдэг болохоор тэрэн дээр бас анхаарлаа хандуулвал зүгээр. За блог хөтлөхөд ганц блог хөтлөхөд ч гээд ахын байхгүй. Аливаа шин зүйлийг эхлэхэд бол алдаагүй байна гэж бол ерөөсөө байхгүй. Тэгэхээр алдаанаасаа бол хүн айх ерөөсөө шаардлага байхгүй. Алдаан дээрээ харин дүгнэлт хийгээд дүн шинжилгээ хийгээд алдаанаасаа суралцаад өшөө өөр хүмүүсийн алдаанаас суралцаад ингээд явах юм бол амжилттай блогер болоход бол бүрэн нээлттэй гэдгийг бол та бүхэнд захиж хэлмээр байна. Тийм болохоор одоо юу ч хийдэггүй хүн алддаггүй. Юм хийсэн аливаа зүйлийг хийж байгаа хүн бол угаасаа л алдаа гаргадаг. Тийм болохоор алдаанаас бол ерөөсөө айх шаардлагагүй гэж хэлмээр байна. За ингээд үндсэндээ өнөөдрийнхөө мэдээллийг өндөрлөе. За өөрийнхөө зан чанарын задрагааг юм уу экспертнаас одоо ур чадвараа илүү тодорхой мэдхийг хүсэх юм бол би 5 хүнд үнэгүй зөвлөгөө өгч болно. Зөвлөгөө авахыг хүсэх юм бол эфирийн доор нэмэх тэмдэг тавиарай. Эсвэл чат бичээд яваарай. Ингээд анхаарал тавьсанд баярлалаа. Сайн уу заяа. За ингээд өнөөдрийнхөө эфирийг өндөрлөе дөө.